Дэлхийн аврал шалгуулах тэмцээн 4-р дивизионы энэ өдрийн 2-р тоглолт ийхүү эхэллээ. За их аюултай тоглоо ирсэн дээ. Монголын шилдэг тамирчин Отгоо Бласт багийн тамирчин лигийн аврах баяр сайхан Тони Арцаг нэлээ. За нэг хүний илүүгээ нэгжил ашиглалтын дараа. Жаргал сайхны баяр сайхан лигийн аврах шалгуулах тэмцээний шигшээ тоглолтод гол оруулж байсан. За тэгвэл төсвийн аврах шалгуулах тэмцээний үрэнд гол оруулж байна. За энэ Монголын шигшээ тоглолтыг нэг тийг гэсэн үгтэй тэргуулж хэллээ. За батгэрл дээр шав ирсэн. За гол сугалт гарсан да. Мишиг сүрэн. Минутын дотор ийг Тони Арцаг хоёр тийг болголоо. Намжийн мишиг сүрэн. Юу шууд явцсан. Маш тайван тоглолт өгч үзсэн дээ. За эсвэл сүрэн тоглоход 3-3 орох боломжтой. За Тони Арцаг 3 тийг болголоо. За аун гол орсон бодоод хүн гол орж байна. Намжийн мишиг сүрэн. Мишиг сүрэнгийн чинь толгоо гол оруулж түүхэн одоо өдөр түүхэн тоглолтод аагүйэр нэг тоглолтын зэрэг гол оруулсан тохиол болж байна. Чинь толгоо Азийн 18-р насны шатокийн аврал шалгуулах тэмцээнд мөн одоо шилдэг тоглолтыг үзүүлж байсан. Ямар гоё зайгаар мэдрээ шилдэж байна. За Монголын шөшөгийн толгоо Цэрен Балжир дамжуултын өгсөө буцаад өгсөө. Ямар гоё хооронд ойлгоцсоо Тони Арцаг 4-2 болгочихоо. За тэр шуур шидэгснэ болоод наа. Өгсөн. За Эрдэнэ сүх байсан мэ тэ. За Эрдэнэ сүх ямар гоё буцаад чигөөд. 1 2 За ингээд. Хоёр сахны мөнгө бол эдгэр 6 толгой аюул болсон. За хүн аюултай толгой гэдэг квети шигшөө гүйцэтгэх дөхлөө лөө. Алгасаад явчлаа. Заасан шилтгийг нь удаа мөхөв тамжилтаа. Ямар сэнгэл ороод ирсэн байна. Ямар гой тамжилтыг суулгаж өгсөн бэ? Асаа шийдсэн хаалгачийн баруун талаар зүрлөө. За чин зөвгөө Шавиг. Аа багтаа зүйлдсэн дээ. Өөр нь. За сэнгэл дөрвөлөө Шавиг хийсэн. Ямар гоё тамжилт вэ? Аргашаага суулгаж өгсөн. Хавчи урд шапага заасаа шуу шидэх багтаа. Зай нуда хавч амжилттай өрсөсөн. Зууда. За эндээс шидсэн мөх бол амжилттай хамгаалсан. Өсөлтөгцөн. За маш ивгүй толгой ирсэндээ мөх бол энэ удаа амжилттай хамгаалж байна. За ихсүг. Сайн хамгаалт үзүүллээ дээ. За эндээс хачир аваад маш ивгүй ирсэн. Тэгэд мөх болч одоо ийм л реакцтай хурдан хөдөлгөөнтэй салгуулт техник од ийзен шуу шидсэн дээ. Үстэй шидсэн. Шуу шидсэн амжилтгүй дахиад шидсэн хаалгач энэ удаа амжилттай хамгаллаа. Яг шаби маш удаа гайхалтай эзэмшсэн дээ Эрдэнэ сүх юм. Тэгэхээр боломж авсан модны яшин цолгоо хавчихсан газар гарсан шуу шидсэн урд урд хамгаалагч орж ирээд за тэр араас буцдаг хамгаалагч ямар хурдтай орж ирвээ сая. Арын шумаа ерөөдөө тамир хариуцаад урд шугамд гол болсон. За энэ удаа чин цолгоогийн өдөртө тоглолт болдвахрын бэлгүүн гүцээчээ. За эхлээд донхоог бол чин цолгоо илүүсэн. За алдаад за бидгүнд дээр сайхан ирсэн юм. Оо ямар үнэхээр төгс гүйцэтгэлэг. За энэ хоц. Батбатрын их бат Тони Арцаг 6-аа тийг боллоо. За 2-р үед одоо аль аль багаас гол оруулаг бол шийдвэрлэх 3-р үед Монголын шүүг голын хого ахиулж байна. За 2 голыг оруулсан. За Батбатрын бидгүн 3-р үе ихний голыг оруулсан бол Инк бат. За шууд талбад орж ирэх байх болов уу гэх юм.
чин цолбоо хой хураа гараад ирсэн. Хойц цоод оруулаа. Мишиг сүрэнгийн чин цолбоо. Яаж тэр ихний хуурдаг хөдөлгөөн бол тэгээд энэ залуу цаашид одоо тэгээд Монголын шигшээ өгт олон жил тоглох бүрэн боломжтой гэдгийг итгэсэн. За тэгээд маш гоё тойрч гарч ирээл. Зүүн дээр болсон төлөш. Жий. За камчин өөрөө бүр ус унаа төгссөн. За хурдан болохоо чин зөвөө гараад ирсэн гоо. Гүн дутуутай байсан гол оруулаа. Хэтрик, хэтрик. Нэшиг сургийн чин зөвөө. За тэр арсаа агуулаа одоо дөрөв эсрэг тоглож байгаа хамгаалтын том алдаа гаргасан. За ямар гоё гүйцэтгэлвэ. Хоккейны гол одоо гүйцэтгэл одоо тэр хаалгач хийсэн ганцаар авсан боломж яаж ашиглах вэ гэдгээс тухай тамирчны уур шатар харагдана. Яаж шийдтгийг нь одоо баатар хамжилтаа зогсолоо. Шашаа шийдтгийг хаалгач. Баатар хүү. Амдруу хавч зөвхөн хийсэн. За маш аюул. Тэр хуц тоо цогт ирлээд. Бодхоо хүлэн шүүсэн байна. За бодхоо нүтсэн. За энэ нэг амгалан. Өшөө жоохон дэше өлгөөд чицсэн бол. Ямар гоё барьстава. Батхуу. За нөгөө хөл 97 дугаар. Тэсчих тал маш хүчтэй шидсэн байна да. Баатар хамжилт амгалсан. За эргээ сүрд тухайн богдож шоу болсон доо. Чорон чорон байна. Зангад үзэгчтэй дөрөвдүгээр дивизионы дэлхийн авар шалгуулах тэмцээн Монгол улсын нэсэг Улаанбаатарт Стефи аренад эхний өдрийн эхний тойргийн тоглолтууд амжилттай явагдаж өндөрлөө. Монголын шгшөөг дэлхийн авар шалгуулах дөрөвдүгээр дивизионы тэмцээний Ихний очлоо Хүйт улсын багийг 8 тэгээр очиж байгуулсан байна. За тэмцээний 2 дугаар тойргийн тоглолтод үзэгчтэй энэ амралтын өдөр буюу Бямгарик. Бямгарик за 3 дугаар тойргийн Нямгарикт явагдана.